За, энийг л ёстой нэг үнэн хүчийг шавхсан барилдаан гэж хэлэхгүй бол өөр юу хэлэх юм бэ, үзэгчид ээ? Аргагүй л нэг ууц олон ёсныхаа уулзах дээр тамиртай аавын хүү юм даа. Золбоо харцаг улсын наадамд хоёр давсан чимэг 100 гаруй хил бүгдэнгээр л дарсан. Зураад гараад ирлээ. Орхонтой барилдсан барилдаан санаанд орохоор барилдаан биш. Ер нь дараагийн барилдаан байхгүй юм даа Золбоо зүгээр. Од группийн Од баг MCS Energy багийн эхний тойргийн барилдаа Нэлэг ус чиг рүү шилжихээр болж байна дээ. За, өнөө жил бол улсын баяр наадамдаа андруулаад улсын баяр наадмаас хойш 3 үзүүрлээд Эренчин жүгдэрт нэг дор уначихсан даа. Тэгээд барилдааны эхний давааг авч байна. За, эндээс зөрөөд баруунд нь явсан. Давуулаад. Түмэдмэрэл өөрөө зөрж баруун хонгонд зуугаад урагшаа татуулсан. Татуулсан, тийм. Барьцгүй байсан. Зоож хурц арсланд ашигтай байж мэднэ. Мөнхөө мордоод явсан, зүүн талд баруун талдаа дайрч мордоод Увс аймгийн Тэс сумын харьяа тав дахь хүн орж ирэх ёстой. Тийм, нөхөө л орж ирэх юм байна тийм. За, аварга хөндлөн болгоод мөргсөн. Суугдаад алсын зүүнний барьцан дүрсэн. За, энэ дээрс жирэн ганцхан алхаал гаргаад ирдэг. Урагш нь хөнтөрсөн. За, арагшаа одоо энэ баруун хөл зүүн хөлийн араар мордох энэ хөдөлгөөн. За, хутгаагаа өмрөө болгоод дайрчлаа. Зүгээр сая дайраад аваргын зүүн тохоос ойролцоо зүүн тохоо яасан бодож байгаа юм бол Азагийн хараа түрүүн баг шиг байна. Тийм ээ. Шуугаараа уртсан юм байна даа тийм. За, ханган аварга зүү дуулганы биеэр бас тараад байгаа юм байна. Ер нь бол ханган аварга давсан байх аа. Араас үлдэж хүрсэн байх зүүн тохоо бол. Энд одоо шуугаар хүртсэн юм шиг харагдсан. Энэ яг хэсэг. Дарвал Азын хоёр. За, яг энэ дээрээс ахиад алсын сүүн түрэх байх. За, урагш нь далавчлаа мөшгцэн. Даваа авчирч байна. Тийм. Аварга арслан хоёр. Согдож баруун хонтроод. За. Улсын цалны босгонд одоо яг тулж ирж байгаа юм арслангуудын нэг Ховд аймгаас. За одоо ер нь бол яг л ийм л одоо барилдаан болох болов уу гэж таамаглаж ийсэн. Зүүн талдаа гар гаргаад зүүн гар гадуур дар зүүн талдаа тосгуулж хавираад аймаг. Сая гар гадуур зүүн гар гаргаад дардсан учраас нөгөө Гавьяагийн Мөрцөөжийн гар бас угдаатайгаа байгаа юм байна. За, мөшгөөд гүйцээсэн. Баруун хавирсан юм байна шүү, тийм ээ. Дан шүдэгний барьцан дээрээс баруун хавираад өвдөг шаруудулсан юм байна. Гуйсан цаг үе шүү дээ. За, Апо хүлээгөө багуудын барилдаа эхлэхэд бэлэн болсон байна. Багч бол Гавьяаг арслан. Ажиллаж байгаа Монгол Улсын гавьяат тамирчин. Өглөө орж жавсан. Эхний тойргийн барилдааны оноолт гарсан байна. 3-2 харьцаатай. За, идэх юм байна тий. За, яг тийм байх. Ер нь Төмөрцөөжийн гар бас барихгүй байгаад байсан л даа. Тэгш барьц их бол одоо талбайг ер нь л мэдэрдэг ийм бөхчүүд. За, баруун гарын чирэнд тэгэл гараал түгжчихлээ ер нь явуулсангүй. За, нөгөө багийн ахлагч бол Анар зам байгаа юм байна шүү дээ. 19 оны 5-ын даваатай их төстэй хувилбар явсан юм байна тий. Сандгийн хийдэг барилдаантай. Одоо бөхчүүдийн нэг Сэдэн зад ном татаад дутуудсан. За, энэ дээрээс харин daаш явчих үедээ эргээд хавираа ирэндээ яг энэ сугдаан дээрээс. За, хоорондоо олон барилдсан байлгүй дээ. Манай найруулагч бас харуулах байх болж исэн. За, дайрчлаа. Бадар харцаг. За, баруун дан шүүдгэний барьцан дээрээс мордож тэнцвэр алдуулаад тэр чигт нь шүүдгэний барьцан дээрээс хөөгөөд хутгаж мултраад дамжиж баруун хашч мордоод өвдөг шороодуулсан юм байна. За, харцаг Цэдэн содном хоёрын барилдаан. За, Цэдэн содном харцаг Улсын баяр наадам 5-ын даваанд Инх начинтай тунаж өвдөг шороодсон юм бөх. За, даш харцгийг хутгаа дутуудсан. Баруун хутгаад бутсан. За, яг л даш харцгийн үндсэн барьц зүүн нүүрний урдуур давуулсан. За, энэ дээр ч ер нь даш харцгаас тэгээд. Дутуу хийгээд явах юм бол толгой зөрүүлж мордоод Апо компани бүх улсын харьцаг Цэдэнсад Эрч Спорт Пирамид Орд компани бүх улсын харцаг Эрдэнэбатын Дашаар нэгдүгээр тойрогт даваа авч 2-1 болсон. Өөрөө энэ хажууд сууж байж бас бооцоо энэ тэр тавиад байгаа хүн юм тий. Би бол даш дээр ер нь бас дэмжиж гээд л сая бол. Саяны дээр зүүн гар нүр нүртэй Цэдэнсад толгой зөрүүлчихлээ. Толгой зөрүүлчихлээ тий. Эндээс л бүх хэрэг эхэлсэн дээ. За, Дорнодовгой аймгийн Эрдэнэ далай сумын харьяат Апо компани уг аймгийн хурц царцлан Амгаланбаатар улсын зан Серикээр давж Апогийн ялалтыг бүр баталгаажууллаа. Тэгээ ер нь бол яг Апогийн үндсэн 3. Тий. А Цэрэг зан өөрөө давуулсан юм биш үү? Давуулаан дээр нь сөрж хавраа мушгицсан юм. Баруун хавиараагаа хийсэн байна тийм ээ. Сугдаж хавиараа. Өнгөрсөн хаврын бас топ мөхнүүдийн нэг дээ Сугдаж. Ерөнхийдөө ган тогтох гарид хайрцаг их сайтай. Хашир яг эцсийн мөчид л баараагүй үед хөдөлдөг. Сүхбат аварга болохоор одоо яг л хангал адуу бугуул аваад чирж байгаа юм. За тойруулж авираад Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын харьяат илүү гэж байна. За эхний тойргийн барилдаан. За шууд алцгахдаад авсан юм байна да. Улсын арслан Батмагна. Сэлгээгээр орж ирсэн Батбаяр арслан бэлгүүтэйгээ оронд. Тактикийн зодог гэж бас байж болно. За өдөр булга зааны энэ тойрог бол их хурдан байлаа. Доод группийн бүх улсын харьцаг өдөр булга 5-5 болж бас тэнцэж мэдэх юм шүү энэ тойрог. Хоёр бүх. Магадгүй тийм ээ. За Батмагна тэр мушгицсан уу? Харцгаатан дээрээс давж байна. Аймгийн арслан. За залуу арслангийн барилт авталтаар үзье. Тахимдсан юм байна. Сугадаа тахимдсан юм байна. Мушг. За хөдрүүлэг зан зүүн суугдаад суйлцсан юм шин. Хөнтөрч суйлаад. Давхар амсан юм байна. Дамжаад зүүн суугдсан. Энэ. За гавыг харцаг бол яаж барилдааныг бол зөв л одоо тооцож барилдаж байна да. Золгоо хүлээх ямар ч шаардлага байхгүй. За ханган аварга бол зодог арлаад дардсан зүүн гар баруун гар элгүүсний барьцтай байгаа. Зүгээр энэ дээр тойрч алхаал нэг баруун хавирчих үе тэр зүүн хөл хойшоо их цөмөрч яваад байвал баруун хавираач та тэгээд ирэндээ. За баруун дохиол буцаад байгаа. Баруун энэ дохионы алхаал зүүн толгойт түр болвол тэгээд ер нь бас л асуудалтай шүү. Ер нь бол баруун алдаа зүүн авчдаг. Зүүнд бол илүү гоё хөрвөлтэй. Батзул начин. Энэ яг энийг хэлээд байсан. За одоо цацнаа. За тэр хэлээгүй юу. За нэг аргагүй л одоо тэгээд их спортын хүн яаж барилддаг гэдгийг яруудаар харууллаа. Улсын хүн зоригт арцаг гавыг улсын харцаг мөнх хоёрыг зүүн хөл алдалж авч цацаад хоёрдугаар тойрогт авч 5-4 болгосон шүү. Худлаа гэдэг шиг л энэ. За тэгээ зүүнийг автсан. Хүрсэн байхад бол энэ бияр асуудалгүй. Оргилж идэг бяраа. Бол 6-4. Төмөрзөөж даввал 5-5. За айхтар цацсан шүү. Амгалан Баатар хоёрын барилдаа эхэлсэн. Төмөрзөөж нэг зүүн талдаа мордоод дутууцсан. Зэдэн зодон суугдаад ботсон Бадрахыг. За ихтэй зүүн хөл цөмөрч алхаж Бадрахын баруун ташааг мартаж болохгүй. Энэ за Бадрах айтай шилбүрдээ тавирцсан. Өвөрхангай аймгийн зүүн Баян сум яриад Апо компани бүх улсын харцаг Зэдэн сод зэдо гэдэг чинь нэг шилдээд хавираа тэр хавир амар. Зүүн хавираа. За зүүн талд нь хонгодсон. Лавхан хонгодсон. За эндээс нь ширээд хавираа эрэндээ за давуулаад татгаад авсан юм байна. Зөөж Арслан хоёрын барилдаан. Хоёрдугаар тойргийг бол төгсгөн. Зүгээр хоёрдугаар тойргийн ялалт бол одоо од групп баг бол ялах нь тодорхой болсон хоёрдугаар тойрогт. За Апо олон биш дээ. Байгаа байлгүй дээ. За хавьцаа тогтсон юм байна. Зүгээр зүүн талд нь онгодсон дархан талж одоо бас хэцүү. За алсын шуудаг нь төрсөн юм байна. За харагш нь дараа суулгачлаа. Дэмүүлгөө амлаад автсан Баян аварга гэсэн Дэмүүлгөө шуудгаа чангалуулж исэн гэж яриад тий. Туулын усыг цалгиул. Алив ламажав чи энэ барууныг манлайж явж манлайж явж зүүн шуудаг чангалаатах. Бяртай л юм гин 115 хил зовлогыг аваа шидчихгүй илгүү одоо л харъя гэж хэлсэн гэж.. За, түрүүний хавираа баруун хавирсан. Зүүн мордсон. Морддог чинь харин хэцүү дээ хөмөрдөг хүнд. За, тэгнэ этээ суулгачихсан дотроос нь. Дагаж ороод. За, Дорнод аймгийн Дашбалбар сумын харьяат Монгол улсын за Анар гантлаг дайруулаад барьцгүй явж байхдаа л давхар ачаад хөмрөөн дээр салаад хөмрөө залгаж тахимдсан урдуураа татгаад явж байгаа л энэ дотор нь одоо энэ баруун этээ суулгачихсан маргаан байхгүй. Зугтаа. Юм байна шүү бас тийм ээ. Шууд гинэ. Баруун шуудагтай. За, хутгасан. Яг энэ хутгаа. За, хутгаан дээр ч одоо ер нь тогтсон гэж бодож болдгоо. За, тэгнэ гүйцээсэн. Баянхонгор аймгийн Заг сумын харьяат. За, энэ хутгаа. Хутгаан дээр ер нь арагшаа ингэж явж бас тогтоход үнэхээр хэцүү, ер нь боломжгүй гээд хэлчихэд бас болно. Сумын узар аварга Цэрэмөнцөг хоёр гарид хоёрын улсын наадмын барилдаан, Бүрэн төгс аварга ханган аваргын барилдаан гээд бас тодхон одоо зүг. За, дархан шахад татах мэхээр давсан байна ханган аварга. Зүүн талдаа шахадтаад аймгийн арслан Төмөр зоожоор хоёр дахь тойрогтоо давсан. Сөрөө тахимдсан. Тахимдаа тэнцвэр алдуулаад тогтсон. Арцга очсон байна. За, Төмөр зоож өөрөө очсон бас бичлэгээ үзэж байгаа юм байна. За, Сэргэцэн мордоо ирэндээ эндээс. Зүүн мордоо баруун хутгаа, баруун мордоо зүүн хутгаа аль нь одоо харцгаая бүгдээрээ. Өсгөдөр начин Бачулууны зүүн гар барьцгүй дээр өвдөг дотор талаас нь тулж хорчоод яваад байгаа. За, энэ этээ зүүн этээ бутсан. Саяны этээн дээрээс хутгаа ирэндээ этээ суулгасан. За, хэрэг хацааны хүлээгүй дөрвөн даваатайгаар барилдааныг өндөрлүүллээ. За, ханган аваргын Тэр үедээ л ер нь толгой талдаа энэ тэр морддог болцсон. Тийм үг байсан. Батбаяр ер нь дарханд хэний шавь байсан. За, ард нь гараад түрээ хөөцсөн. Төв аймгийн өндөр ширээт сумын харьяат. За, юу болов? Эмч очихгүй бол одоо даваа авлаа хүдэр зан 3 барилдаж 3 даваа зүүн тохой дарж зөрүүлж ард нь гараад тэр чигээр нөөцсөн. Бүхэн өргөнд нэг барилдаж байсан санагдаад тий. За, зүүн суугдаад хавирцсан юм байна. Зүүн хөөж хавираад одоо эд байгаа сайн аваргаар 3 дахь тойрогтоо Алтанцоож даваа авч байна. Хүн нэг одоо анх юу сурна тэрийг өөрчлөх бас хэцүү байдаг штэ. Яг л тийм сурц. За, тэр суйлдсан суулааг нь гаргаад. За, Дархуул аймгийн Орхон сумын харьяат Алдар спортороо Янжикас терапи компани бүх аймгийн Арслан Батбаяр аймгийн Арслан алтан гэрлээр давж Од группийн баг 3 дугаар тойргийн 2 дахь давааг авчираад 8-5 болголоо. Яг л одоо стандарт барилдаа. Стандарт барилдаа тий. Зүүн суугдаж сөхөөд суулаад хөнтрөөд дайрсан. Тэгээ сугцсан барьцаа алдахад нь тэр тал руу сунгаа татцсан. Аймагт ажилласан одоо жилүүдийн үр дүн ололт амжилт гэх юм бол бас богинохон цаг хугацаанд олон залуучуудыг тэр дундаа бүхий спорт, чөлөөт бүхий спорт бол армийн дэлхийн аварга 125 кг-ын жингийн өнгөрсөн 25 оны 24 оны 11 сар баха. Минь дараа бас бодож илээ. Дархан аварга хүн бас нэг арай бас нэг тийм шинжээ нь бол өөр тийм өөр байдаг юм, нүдтэй л байдаг юм байна да. Яг нөгөө хоёрыг бол барьцтай хоёр бүхийн барилдаа баруун талдаа үргэлжилж байгаа нөгөө үг олдож үхэр холдлоо гэдэг шиг хутгаад бутсан. Хутгаан дээр тэр цаад гар сөхчөөд байна л да. Сөхөө мордсон мордоо мөшгсөн. Аа яа нэг аргагүй үедээ хүн шиг уйлж тамиртай хүн шиг тогтлоо шүү. Одоо юутай хэдэн хоёр сугар нь гараа нэг хүүхэд өргөдөг шүү дээ бид нар. Тэр шиг дээш нь ингэж суга татаж өргөж ирсэн гэж. За энд чинь л харин дуусгана да. За Баянхонгор аймгийн жинс сумын харьяат одоо бол 3 дугаар тойргийн 2-2-оор байх ёстой. 2-2-оор байх ёстой. За энэ шахаж тата. Тэр амар сайхан Пүр усаагаа хоёрын барилдаан бас тиймэрхүү харагдаж байсан. 8-1 гэж байсан. Өнөөдөр энэ хоёр бас 9 тараа 7-1. За баруун мордсон, баруун хутгаа бий. За дахиад хутгасан. Хутгаан дээр нь татаад. Одоо хойш эргээ. Хавираа. За одоо ч барьцлаа олчлоо доо. Гүлийн үндэсний үхэр. За энэ татаа татаа энэ толгой дээр дарах гэхээр буцаад татчихдаг энэ. 2 дугаар зөрүүний барилдаанаас үзүүлжээ. Авчирч исэн гэж. Аа мөн. Тэгээ цэрэгт явцсан. Хилчнээс улсын аваргад орж исэн шүү. А хилчийн спорт хорооноос уу? Тэ. За зүүнд нь л За толгой ургалдаа дараад авсан. Баруун гар давуулсан давхар ажсан. Аждаг арай яад юм бол хутгасан. За давуулаад баруун хутгачихсан Орхонбаяр алсын шуудаг авчихсан байгаа. За Апу Гампо давж 3 барилдаж. 3 давлаа. За Дашаарцаг зүүн гар нүрийн урдуур яг үндсэн барьц баруун сугачихсан мордоод буцсан. За энэ дээрээс нэг эргээд хавирчих вий дээ. За мордоод буцсан. Ерөнхийдөө бол Баасанжавын хувьд бол бас яг тийм барьцанд хөдлөгдөж их барилдаад байна л да. Яг хүний дархан талд хүний барьцан дээр одоо барилдаад байна. Ер нь ч зүгээр барилдааныхаа ийм барилдаа хийнэ гэдэг нь ер нь гүйцээж бол магадгүй юм шиг энэ тойрогт бол дашвал аваар бас багатай дуу төрлийн хүн юм да. Баасанжав ер нь тэгээд. За дан толгой уурлаж зүүн талдаа дагуулж мушхиад за сайн байсан аймгийн арслангуудад бас нэлээн тийм шахдаг шин. Тэр дүүнер одоо араас гарч ирсэн хүмүүс том цолтой дээр байгаа үед бол бас тун осолтой. Эндээс алсын шуудаг аваад хутгахад нь гаргаад цэцсэн. За тогтоос л барьсан юм даа ер нь хутгах гэхээс илүү. Тэр 85 дөрөлтгөөс хууцаах л та. Тэг олон мөнгө авдаг. За цэрэн тогтох яг л үндсэн барьц энэ дээрээс түрүү Баасанжавыг хутгасан Амгалан Баатарыг мордсон. За мордоод мушгицсан. Мордон дээр нь дагуулад. Жир нь хөвсгөл суурьтай баг юм биш үү гэж надад. Өөрөө хөвсгөл. Баасанжав Хөвсгөл. Цэдогоос За дээшээгээ бол одоо Баян-Өлгийн аймаг улаан ус сум ярья. Ийм бүх. За одоо Очирхүү гэдэг чинь энэ дээрээс туйлддаг л хүн хавираа мушгисан. Булган аймгийн 3 булаг сумын харьяат Алдар спортороо булган дэвжээний аймгийн урц арслан Очирхүү. За Суган онгорцгийн барьцан дээрээс хамаг Монголын аварга ханга Увс аймгийн тэс сум яриад улсын харцга мөнх баяртай залуу арслан Батмагна за энэ цаг үеийн бас шилдэг заануудын нэг улсын за хүдэр булгатай хоорондоо бас нэлээн таарсан бөхчүүдтэй Золбоо үнэн зэрэг тарцаг Золбоо Батбаяртай аймгийн арслан үнэн зэрэг тарцаг Гаоёг аймгийн арслан алтан гэрэлттэй Өсгөдөр түмэн дэмбэрэл алтан цоожтой. За бас л дөрвийн давааны оноолт бас гоё оноолт байна. Нэг жинд бас нэлээн барилдсан байх шүү. Гавыг харцаг алтан гэрэл хоёр. Өнөөдөр ер нь чөлөөтийн шилдэгүүд хоёр багт бас нэлээн бий. Хоорондоо ч бас нэлээн тулж байна. Гаоёг хүдэр булга Батмагна Золбоо алтан гэрэл гээд. Зүүн баруун талдаа дагуулж өмрөөд Ховд аймгийн Булган сумын харьяат Од группийн багийн бүх ул за энэ шилдээд зүүн суугдаад хөнтөрсөн хөнтрөхтөр нь тогоон дээрээс нь та дагуулаа өмөртсөн. Ерөнхийдөө алтан гэрлийн зүүн суугдаа шилдээгч бас гаргаад байна те. Хар амад зүүн толгой дотор суусан Золбоо дайрсан Батбаярыг хөөгөөд дайрсан урагшин шилдээ татсан дараа дутуудсан. Тохоо өрөөгөө. Арай л өрөөг байхад Золбоо харцаг бас Батбаярыг нэг 3 даваанд 2 ч аваад барилдсан санагдаад байх юм. Өнгөрсөн улиралд. Монгол Улсын Арслан Батмагнай улсын зан хүдэр булгаар дөрөвдүгээр тойргийн барилдаанд авч байна. Өнөө жил улсын баяр наадмын 5 дахь авлаа. 5-ын давааны барилдаан. 5-ын давааны. Их улсын арслан Батмагнай давхар амхад нь урагшин сунгаа татсан юм байна. Улсын баяр наадмын 5-ын даваатаж бас төстэй өвтрөл барилдаан болж дээ. Мушгихт нь дага мордсон мордон дээр сэрээ утгасан. Баянхонгор аймгийн Баянбулаг сумын яриад мөнхийн үсэг групп дотоодын зэргийн удирдах газрын бүх улсын үнэн зоригт тарцаг золбоо аймгийн арслан Батбаяраар давж 18 болсон шүү. Таахан мэхээр даваа авлаа. Тэгээ өмнөх мушгиж хуураад алтан гэрлийн барилдаан өөрөө яг дагаа мордсон мордон дээр нь сэрээ утгацсан. Ер нь бол саяны мушгаа бол ер нь өгөөжтэй их адилхан юм. Ер нь жоохон том дуухан зодгийг ингээд голыг бас чимхэждэг. Тийм зодог харагдаж байна. Үхэлдсэн. Үхэлдээ лавхан орсон. Адам аваргын үхэлдэж лавхан мундаг орсон. Мөнхөө харцж байсан мэдэрлээ. Гоё мэдэрсэн. Увсын. Бөхчүүдийн бусгаа гээд ярьдагтай одоо ижилхэн. За сугтаас өгөхтөн зөрөө мордсон аваад явчих үедээ. Ай яй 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 яй. За Увс аймгийн Тэс сумын яриад улсын харцаг мөнх хоёр улсын аварга Хангайг баруун талдаа мордоод дөрөвдүгээр тойрогт даваа авч 3-1 болгосон. 19 болсон шүү. Энэ тойрог даалгавраа биелүүллээ. Одоо дайрсан дээр сангаа аврах шахагдах гээд урагшаа алхахад нь Мөнхбаяр зөрөө мордсон. Мөнхбаярын зүүн гарын сүүх онгоцны барьцал их сайн болсон юм байна да. Тэр төгсгөл дээр харагдаж байна, тийм ээ. Яг хоёр бол зэрэгцээж болоод ирсэн юм байна, тийм ээ. Тушигдаад. Мөнхбаатар Аслан барилдаагүй тэр жил. Аа. За Даншүүдгэний барьцтай эхэлсэн. Татаад толгой зөрүүлээд халсан Алтанцоож араас нь хөөгөө тавирчих үе. За одоо бол мордож магадгүй. За мордчил мэдэх үедээ нэг зүүн тал дээр. За баруун мордсон. За тэрийг мордоо. За тэнцвүүлээд авсан. Алтанцоож улсын өсгөтөр начин түмэн төмөрлийг Даншүүдгэний барьцан дээр суугдаж зүүн талд нь мордоод даваа авсан. За 10 10 тэнцлээ. Ай яй аймар 5 дугаар тойрог эхэлнэ. Ер нь түрүүний зөрөөн дээр бас арай өмнө шийдэгдчих юм болов уу гээд бид тэр ярьж байсан. Тэгээд аргагүй л сакс болж байхад нэр үздэггүй сонин хүн юм аа. За энэ хөнтөрж мушкиад одоо үлдсэн тэр зүүн хөлийг хамаа мордсон. Энэ ер нь бол сугадаад урагш. За Апа хүлээгүйгийн дөрөвдүгээр тойргийн барилдаа Орхонбаяр Сэрэгтэй, Цэдэн Суднам Анар, Анар Цэдэн Суднамтай, Цэрэн тогтох Очирхүүтэй, Даш Амгалан Баатартай, Бадрах Ваасан Жавтай гарч ирнэ. MG гэдэг шиг бас тэр нэрүүдээр дууддаг нэрүүдээр нь бас явж байвал ер нь гоё юм байна. Сонсголонтой. Тэгсэн над руу хүн мессеж бичсэн байлээ. Давхар амсаа, давхар амаад Цэрэн тогтох начинг Булган аймгийн 3 болог сумын харьяат аймгийн урд зарслан Очирхүү улсын начин Цэрэн тогтохоор давж багийнхаа хоёр дахь давааг авчирлаа. Апо скатл ялт авах нь дээ. Яг цөмөрж ялахад нь сөрөө давхар амдсан юм байна. Цэдэн содон марцаг говьтлэгтээ баруун дан шүдгэний барьцтай тойруулаа шагаа татсан дайрсан. Дахиад татсан дайрсан. За одоо өнөөдөр ч ер нь тэгээд өргөөн тарин ч нэг барилдах гэж ирсэн харцга юм байна. Авч тойрдог. Үндсэндээ за энээс ингэж тогтоогоод дахиад одоо татаад иргэцэн. Энэ дээр тэр зүүн хөл урагшаа одоо гიშгэгдэл ганаад баруун хөл за бол одоо ер нь ямар ч спортын төрөл заавал байх ёстой зүйл гэж. Чансаанд байна. Цаашдаа бас бөхчүүдийн идэвх хэрэгцэд нөлөөлөх бас хүчин зүйл болох нь л. Дагуулад хөмөрсөн баруун талдаа дагуулж хөмрөөд Хэнтий аймгийн Бачрээд сумын яриад Хилжийн спорт хороо Бадрах аймгийн Арслан Баасан жавар давлаа. За аймгийн урд зарслан Амгаланбаатар зүүн талд нь давхар шүдгэний барьцтай эндээс нэг ухас хийж ил зүү хавируулчих үедээ зүү хавираач амтаа даа шарцгийн хөөгөө явах юм бол за Баасан жав өөрөө өмнөх одоо тойрогт дашарцгатай яг иймэрхүү барилдаан бас тэрэн шиг л барилдаан боллоо. Энэ Баасан жав бол данталгаа ургалаад мушгицсан Бадрах харцаг бол дагуулад Дарханы Дархан сумд үлдээд 100 модод үлдээд үндэсний уян тамир дээр үлдлээ. Говь чигийнх ер нь бас бомб ихтэй байдаг гэж үнэн юм биш үү? Өчигдөр Бямбадхан арслан дээр ярьж байсан. Апо компани уг аймгийн урд зарслан Амгаланбаатар улсын харцаг Дашийг шуудганы барьцан дээрээс баруун талдаа хавираад яг тугны ард Сумын баяр наадамд за яг л барьцандаа хүрсэндээ аваад хойшоо эргэн чангаруулад за тахимддаг тахимдаад буцсан давуулсан гар Сүхбат турцын тахимдаатыг төстэй өдөө Бухар тойроод тахимддаг тий хувилбар яваад. За MCS группийн MCS Energy баг Од группийн Од групп багийн 5 дугаар тойргийн шийдвэрлэх барилдаа. За Хангай аварга Батмагны Арслантай Хөдрүүлэг зан Чинбатын Алтан гэрэлтэй 5 дугаар Гаан холбоотой Алтан цааш Наранбаяртай мөнх хоёр түмэн тэмдэглэлтэй байгаа. 5 дугаар тойргийн барилдааныг хараад би бол бас хэрвээ одоо та таамаглаач гээд асуух юм бол Од групп нь юм биш үү л гэж хэлчмээр санагдаад байх юм. Яадаг юм бол зүгээр. Өөрөө юу гэж бодож байна ба? За одоо тэгэл үзье та тийм ээ. Өөрөө нэг санал дэвшүүлээч. Үзэгчид сонирхолтой байх. Дагалтай шүү дээ. MCS-ийн талтай тэгээд. За шуудганы барьцан дээрээс сугадаж хавираад Апо компани ихээс их хамаарах юм байна да. За хангай аварга Батмагны Арслан хоёр бол өнгөрсөн жил Зүүн хувьд сугадад хамт одоо бас нэлээ. Бэлтгэл хийсэн. Харцгаая. Өчигдөр бол Боцоор Сөхөт хоёр сүүлийн тойрогт хараад Сөхөт даваал ерөнхийдөө. За, Түмэн Дэмбэрэл Мөнх 2 2 гэж ер нь бас сенсацтай барилддаг бөхчүүд шүү дээ хоорондоо. Таарахаараа бас л одоо ширүүхэн үздэг юм эрчүүд Спортын ордонд бас дуулиан тарж лээсэн хоёр. Ярвал харагдах нь. За, одоо тэгэхэд бол чи ингэж харуулах хэрэгтэй байхгүй юу улсын цол авч гэж. За, дойруулаад тахимдсан, дайраа суугдсан. Аваргын хувьд бол одоо ер нь хоёр гар хоёулаа л барьсан дүрс юм байна. За, энэ дээр бол аварга нэлээд тогтоож одоо барих байх. За, нөгөө айхтар гар ачааг мартаж явж болохгүй. Урагшаа мушгаад ороогоод сунгаад нэг яг энэ нөгөө нэг өөрийн биеийн онцлогоор гарын уртын цээжний уртаар бас сунгаад нэг орж ирж байгаа. Энэ бол хойшоогоо хувилбар нь орж ирээд гарсан, хавираад буцсан. Харсан санаанд бол байгаад байна. За, ард нь гараад гүйцээлээ. Төв аймгийн өндөр ширээ зам area Замраг өмөр хайрхан компани Сүлд спорт хорооны бүх улсын зан хувьдруулга аймгийн Арслан Чинбатын алтан гэрлээр 5 дугаар тойрогт даваа авч 11 10 болголоо. Хүдэр занд тэгээд ард нь гараад за тэгээд чөлөөтийн мастер дөрөв үлдүүлсэн ард нь гарсан энэ боломж тэр чигтэн дайраад өвдөглүүлсэн юм байна. Лек Зэдэн зудам цэрэн тогтох очирхуу даш. За, зүүн талаас зогдож мушгаад тэнцсэндээ дахиад хамтсан. За, байран дээр нь уншигчлаа да. За, ингээ MCS группийн бөх Монгол Улсын Арслан Батмагнай багийнхаа эхний даваа энэ тойргийг авчирч тооны харьцааг 11 11 болгож байна. Гада. Эндээс тахимдсан. Баруун хутгаад зүүн талдаа мушгаад. Арслан давж байна. За, татаад аваад ирсэн. За, мордсон Түмэн Дэмбэрэл мордоод гүйцээсэ. За, энэ мордоо мултрахаас тунд өгсөн Булган аймгийн Орхонсум ариад улсын өсгөдөр начин Булган Эрдэнэ Түмэн Дэмбэрэл улсын хардцаг мөнгө хоёроор 5 дугаар тойрогт авч 12 11 болгосон. Одоо энэ зүтгээг харъя. Ерөнхийдөө мултарсан мордоо ингээд тэр. За, одоо энэ гүйцээлт Биеийн дээгүүр нэргээд. За, мордохгүй ч байгаа аргагүй барьцтай болсон юм байна л да. Баруун сугадаа зүүн сугны анхаартай. Баруун гараа татаад. Айхтар энэ хутгааны тэр төгсгөл дээр гар яваа. Тэр хонгодоод. Жамбүрүн начин л хутгаал яг өсгий дараал ингэж суудаг байсан. Нөгөө нь хөлөө аваад хойшоо гарах биш ер нь яг байран дээрээ ингэж хойшоо суу. Тэлэгдэж суудаг. Тэгээ өсгий дарах гэж ярьдаг энийг бол. Яг албан ёсны барилдаан дээр нэгхэн таарсан байна тэр. Төмөр зумчдын баяр 25 оны. За, босгоцаа. За, тооны харьцааг тэнцвүүлээд авсан шүү. За, ингээд хоёр харцган барилдаанаар хоёр үнэн зүрт харцган барилдаанаар шийдэгдэхэр боллоо. Өрсөлдөж явсан юм мундаг бөхчүүд. За, энэ сэлгэж босгаад яг байран дээр нь өвдөг шороод болсон. Барилдааныг дуусгаж байна. Баруун талаараа дан шүүдгэний барьцтай хоёр харцгийн барилдаан эхэлсэн. Хөдөр болгоод унтсан юм байна тийм ээ. За, энэ цууга бид хоёр мөхөлдөд буцсан мордоход нь хутгаж чинь тэр. Багийн эзэд, багийн хөгжөөн дэмжигчид, багийн гишүүд гээд бүгд л амьсгаа дараад хараад сууж байгаа мордох гээд урагшаа ухсан. За, тэр мордоо харин зөв байж мэдх юм шүү. Түмэн Дэмбэрэл Жамбалдорж ирэл үлдчихсэн байна л да. За, мушгисан. За, тэр гар гадуур үед бол ер нь барилдааны бэлтгэлүүд энэ тэр бол бас хүндэлтэй. Зарим залуучууд бол одоо бол халгаад ингээд явдаг. Хэн энэ нэг цаг ингээ барилцахад ажрахгүй л хүмүүс шүү дээ гэж хэлэх гээд л байгаа санаа. Энэ манай Апу Skytel багийн ерөнхий дасгалжуулагч Гаа Гаа Оюг Арслан. Гаа Оюг Арслангийн одоо туслах нь уул нь би юм байгаа. Ингээд энд таны туслах болцсон. <laughs> Тайлбарт сууж идэг. За, хоёр харцгийн барилдаан тэгш барьцанд шилжих юм бол золбоо харцагт ашигтай байх. Магадлалтай. За, Сэдо мушгицсан. Аа яа яа. Өргөөнд хий татсан. Өнөөдөр сугадаа мушгичлаа тэрэн тогтох начинг. Сайхан таарсан байгаа юм байна. Сугадаж өнтрөөд араар нь хашиж мордоод мултрахад нь зүүн нэгээр илүү бол одоо мянгаар илүү. За, зүүн талд нь онгодоод Монгол Улсын Арслан Орхон баяр 5 дахь таваагаа авч байна. Хөлөг үсэн дээрээс зүүн талд нь онгодоод. Ингээд татаад авахаар дагаж орж удахад тогтоож идэв л яг энэ. За нөгөө талд шуугаа явцсан ба Дашийн барилдаан. За аймгийн хурц царцлан Амгаланбаатар улсын харьцах Бадархаар авч байна. Анарт унаад ингээд дөрвөн даваатай өнөөдрийн барилдааныг өндөрлөж байна. За суулаад өөсөө. Хангай хайрхны баяр баасан гэдэг чинь зүүн талд нь суулаад улсын харцаг Дашаар 5 дугаар доригт сэлгээгээр орж байгаа. Топ зам компани бүх аймгийн Арслан баяр баасан улсын харцаг Дашаар давлаа. 19 30 минутан дээр 30 дээр явж исэн. Тий, дараагийн баг эхлэхэд 10 минут байж, тэгэхээр 40 хэдэн минут л харилцаж байгаа болоо. Зүүн наагаад 10 дараалан давчихсан юм шиг харагдаад байсан шүү. Кодекс нөгөө нэг дараалал нь харагддаг. Тэгдэг. Тэгэл бэртээд орхисон юм шиг байл шүү. За дүүгүртэх гээд дутууц харин өөрөө хөл алдаа сунчлаа. Өмнөговь аймгийн Баяндалай сумын яриад аврагч спорт руу говийн хүчинд хэмжээний өөх өндөрлөж 25 харьцаатай. Нэгдүгээр доригт Апой Скайтел баг ялт авлаа. Дүүгүртэж тавиад за үлдлээ. Тэмцэл бол одоо ажиллагаа бол нэг хоромч одоо зогсоогүй байгаа. 60 минут төгсөө. За хоёр бүхийн барилдаан баруун талдаа тэгш барьцтай эхэлсэн. За одоо яадаг бол мордоод буцсан залбаа харцаг. Их хөөх юм бол энэ гавыг харцгийн баруун ташаач аюултай штэ. Дагуулаа өмөрчдөг. Асаж гараад ирсэн салтаадад буцсан. Яа босоо сэжиж гарч ирээд дамжиж салтаадад тогтлоо. За давуулах юм бол чирэн тэгээ сүйд тарих нь биш үү? Босоогоороо гараад ирэх тэр энэ хүдзүү нуруу хоёр гэдэг чи одоо бас л одоо бас хараад өөрсдөө тийм мэдрэх бас юу байхгүй талбай орон зай хувьд. Ер нь хоёр хүний барилдаан эхлүүл ингээд бас яг ард нь байх нь биш үү дээ. Тийм учраас за тэр дагуулж мушгичаад байгаа. Ер нь өөрөө бол хөдөлгөөн нэг ухас хийгээл буцаа задалчаад байгаа. За давуулах юм бол хэрэг тарина аюултай. Толгой зориулаад одоо эхлэндээ баруун. За энэ халаа тавилцсан, сөхөөд явсан урагшаа хавирсан, дагуулаа мөшгсөн, хөлийг авсан, урагшаа дараа дөрвөлдүүлсэн. За одоо яадаг бол эндээс нэг хий дараа сунчих юу? Зөрүү тарин баруун толгой дотор авцсан. Гар холбосон, жигээ тавилсан. Золбоо харцгийн барьц гар холбосон л барьц байгаа, зүгээр зодгонд бол хүрж тээгэлсэн барьц байхгүй. За шахаад байна. Энэ ингэж их цөмөр шах яадаг юм бол түрээд нэг явсан барьц задарсан. Яа. Гар барьцсан түрээгүй байсан. Шуудаг авчилж чадсан. Аа яа. Тэр зөрөөд толгой дотор баруун хөл сууж идэг, гар холбож идэг. За энийг л ёстой нэг үнэн хүчийг шавхсан барилдаан гэж хэлэхгүй бол өөр юу хэлэх юм бэ үзэгчдээ? Аргагүй л нэг ууц олон ёсныхаа уулзах дээр тамиртай аавын хүү юм да. Золбоо харцаг улсын наадамд хоёр давсан чимэг 100 гаруй хил бүгднгээрээ л дарсан. Зураад гараад ирлээ. Орхонтой барилдсан барилдаан санаанд орохоор барилдаан биш. Ер нь дараагийн барилдаан байхгүй юм да Золбоо зүгээр. За тумбраанаас гарч ирэх үед од группийн багийнхны баярлж байгааг харуулж байна. Бүгдээрээ цугл тумбраад болсон гэсэн үг шүү дээ. Ер нь бол багаараа л нөгөө талд ч гэсэн бүгд л дарлаа. Магадлалтай золбоо гэж хэлэх гээд. Аа эргээд бас одоо удаан сэргэх магадлалтай золбоо харцгал байхаар л одоо харагдчих л да барилдааны хараад. Шийдээд бас унсан давсан чи яадаг ингээд мэхий ихээр бас энэ одоо хариуцлагатай даваанд тийм одоо эрсдэл хэн хэн одоо хоёр бүх бас хүсэхгүй байх. Одоо зүйл бол барилдааны дүрмээ. Дөрвөн дав. Аа. За дагуулаа мөшгсөн dag тахимдаад буцсан. Золбоо харцаг давуулаад явсан суугдсан байгаа. За айлгуус гадуур гар ургалцсан. Энэ сугдсан барьц бол одоо. За дагаа дараа нь ашаа мордсон тахимдсан. Дагуулаа мөшгсөн зөрөө мордсон давхар атсан. Үхэлдээ суулгасан. Ай яа ямар аймар барилдаан бэ. За ингээ MC Energy гэдэг шиг л аваад явлаа. Таавар зөрсөн шүү. Зөрлөө. MCS Energy эцсийн мөчид ялт байгаа чадаж байна. Энэ дээр бол би бас. Аймар барилдаан шүү. Аймар барилдаан. Энэ Ер нь амьдралдаа ийм барилдаан ер нь цөөхөн харсан шиг санагдлаа шүү. Үнэхээр тэмцсэн. Гоё барилдаан. За суугаад яах вэ Ганхуяг минь? Унасан Ингэж барилдаад унасан ч одоо яах вэ нэр үнэхээр бол. За эргээд энэ хоёр баг таарах магадлалтай алтан замын тойрогт. Туллаа шүү. За энэ аймар давхар ачаад буцсан, энэ дээрээс шийдсэн. За Мордог нь гаргаад дахимдахад нь зогсоогүй л дээ ерөөс. Давхар ачаад буцсан. За энэ толгойн ургалааны сэжээ л хөл дөөний эхлэл болцсон. Түрүүн сэжээ бас нэг харсан байна тийм ээ. Түрүүний сэжээн дээр баруун талд нь сэжсэн. Давуулахад нь дагаж босч ирээд байсан. Энэ тий. Үхийлдөө. Үхийлдэг үхийлдэхдээ бүр гарцаагүй үхийлдөө. Урагшаа бол ер нь унаа Сая хэдэн мэх угсраа явчихваа. Аймар. 5 6 5 явсан. Урагшаа бол ер нь бас унаа их хэцүү л бүх Ганхуяг бол. Тэрийг залбаарцах барилдааны эцсийн мөчид мэдэж яг л зөв одоо.